За сайн байцгаана у эхэн өмнөд сонсогчдоо манаасаа угаас бэлтгэн хүргэж буй Нацист намын тунхаг подкастны 4-р дугаар ихэсхэд ийм хүү бизен болоод байнаа За өнгөрсөн дугаар дээр Гитлер хэрхэн Веймарын бүгд наримдах улсын канцлер болсон талар дэлгэрэнгүй хургссан. Харин энэ удаагийн дугаараар Гитлер хэрхэн Герман улсыг нэг хүний дарангуулсантай ороодч Германыг ямар аргаар нацист улс болговсон. За ер нь нацистууд хэрхэн Германы бүх салбарт өөрсдийн хяналтаа тогтоосон талар хургах болно. За ингээд төгсгэй. Гитлер хитэгэр ерөнхийлөгчийн дэмжлэгээр канцлер бод чадсан боловч одоо түүний засгийн газрын 11 яамны дөнгөж 2 яамыг нацистууд үтрдэж байсан. Дээрээс нь тэр 2 яам нь теемч чухал яамнууд байгаагүй мөн нацист нам холбоотнуудын хамтар парламентийн сурдлын дөнгөж 3-ыг бүрдүүлж ялсан тул Гитлерт өөрийн хүссэн бүхнээ зөригтөгөр хийх ямар ч боломж ус шууд байгаагүй байгаа юм. Тэд энэ дардчлсан үзелтөе намуудаас хадаа нэг коммунист намынхан хүртэл маш их сад болж байсан тул одоо ямар нэгэн аргаар тэднийг зайлуулж өөртөө хамгийн дэд эрх мэдлийг авах ёстой болсон байдаг. За ингээд байж байна. 1933 оны 2 дугаар сарын 27-ны өдөр болตก энэ бол Германийн түүхэнд маш чухал түүхэн өдөр болсон юм. Учир нь энэ өдөр бол ерөнхийдөө Гитлерийн хүвд бол хэмжээлшгүй их эрх мэдлт хүрэх гол үндэс суурь нь тавигдсан гэж үздэг. За тухайн өдөр хоёр өөр газрт Германийн хамгийн хүчрхэг дөрван хүн 22-ороор ойрын зог барьж байсан ба га юм. Өмнө нь канцлер хийж байгаад одоо Гитфарийн засгийн газрын дэд канцлер хийж байгаа Папенг их хүм. Ерөнхийдэгч Гинденбүргийн хамтаар ойрын хоол хэдижсэн бол нөгөө талд Гитсара Гейбельсийн хамтаар бас ойрын зог барьж байсан. Гэвтээ яг энэ үеэр Гнитер Рекстаг шатаж байна гих мэд одоо тэнд хоёр тусдаа газраар хоол хэдижсэн хүмүүс дод зэрэг хурсан байгаа юм. Reichstag гэдэг нь бол Герман улсын парламент хурлцдаг буюу төлөөлөгчдийн доод танхим хурлцдаг нэг ёсны парламентийн ордон гэж идвэл болно. За тэгэхэд гад гарсан мэдээг сонсоод Papen ерөнхийлөгчийг херсүүнд явуулаад өөрөө шууд ордон руу хөтлсөн бол Hitler, Göbel-ийн хамтаар тэр хоёрыг шууд бас ордны зүг рүү явууцаасан байдаг. Тэдний шатаж байгаа Рейхстагийн ордон дээр ирэхэд өөр мөн олон тооны парламентын гишүүд хэдийнэ цугдчихсан байсан. Гэвч нацист намын гишүүд бол тэнцээ бусдаас илүү уурсж, коммунистууд одоо нэг ясанд энэ галфыг тавьсан гэж ямар ч ноцтой баримтгүйгээр шууд одоо коммунистуудыг гүтгэж хэлсэн байгаа юм өндөр мэдээч гитслар гейблс хоёр мөн сановс нэрч коммунистуудын эсрэг эртөө хатгасаг дайрц хийж ихэлсэн байдаг. Ингээд ер нь бүхэл бүтэн парламентын ордын шатаас явагдах нь мэдээч маш ноцтой гэмт хэрэг байсан тул гитслар уг газрыг шууд өөрийнх нь тавта ашигтайгаар ашиглаж одоо маргаашны буюу 2-р сарын 28-ны өдөр гитслар ерөнхийлэгчийн өрөөнд орж ирээд ард төмөн төр улсыг хамгаалах тухай химэх нэртэ тийм шин тогтоолыг шууд гинтэн бүриг ерөнхийлэгчэд өргөн барьсан Энэ нь ямар учиртай тогтоол байсан бэ гэвэл Веймарын бүгд найрамдах улсын үндсэн хуулийн 7-р зүйл завт буюу хов хөний иргэчлэлө болсон иргэдийн эрхийг баталгаажуулсан завтыг үндсэн хуулиас авч хаях тийм тогтоол байсан. За нэг юусан тобол арт иргэд үсрэх бодлоо чөлөөтэй илэрхийлэх хэвлэсэн эрхчлөлө хүмүүс хурд цуглаа альва эвсэл холбоодод нэгтгийг хязгаарлаж үүнээс гадна утас цахилгаан захậtт гих метр одоо бүх зүйлийн хувийн нууцфыг цуцлах, хүссэн хүнийхэн герт нэгжлэх, эд хөрөнгө хураах гих мэтэрхүүдиг бол өөртөө авахыг бол хүссэн гэсүг хамгийн сонирхолтой нь одоо хөвшин ерөнхийлэгч гинден бүрг гитсерт хүссэн зүйлийг нь бол өгсөн байдгаа. Яг нь өнөөдрийн хүртэл Рейхстагийн галхийн үндсэн шавтгаан аль биесоор тогтоого тогтоогдоогүй боловч нацистууд өөрсдөө шатаасан гэдгээр баг ойлгомжтой байдаг. За ингээд энэ явдлын дараанаас ихфед гитлэр канцлерийн хуваар маш их эргэмтвтэй олж хүний эрхийг болох хүсснээр зөрчих боломжтой болсон нь түнд одоо дара дараагийн ялсуудад байгуулхад тус хэрэгсэн явдал болсон гэж хэрч болно. Төрөө Коммунист намын маш олон гишүүдгийг барьучtırж бүр хавташгуу дарах ихдээ Рейхстагийн коммунист гишүүдээс бүртэл хид хидэг барьучсан хорч ихэлсэн түнчлэн коммунист намын хурлын цуглаан үйл ажиллагааг бүгдийг нь хойлболсон сэргийн хүчээр тассан зогсоож байсан байгаа юм гит царыг ийм зүйл хийсэн гих үндсэн одоо хоёр шавтгаан байдаг. Эхнийх нь бол мэдээж тэрээр одоо коммунистуудын үнэн гоолооса үнэн яддаг байсан. Харин хоёр дахь шавтгаан нь одоо тон уртдахгүй болох гэж байсан. Сонгуулийн холбоотой бүгэд одоо тэрээр өрсөлдөгчдөө хүчээр дарс авах, өрсөлдөгчдийнхээ сонин хөвлөлүүдийг хаан боогдуулж хүч хэрэглэн өөртөө олонх болох болоход улс чигсэж байсан гэж хэлж болно. Улмаар одоо 1933 оны 3 дугаар сарын 5-ны өдөр Германд одоо сонгуул болсон. За энэ сонгуулд Гитлерийн амьд ахуй цаг тохиосон. Германы хамгийн сүлччин сонгуул байсан гэж хэд ч болно. Уг сонгуулаар нацистууд хамгийн олон санал авч чадсан боловч парламентд 44% буюу одоо талаас илүү судал авч үнэнсгүй олонх болж чадаагүй. 28 социал демократууд, католик намууд, коммунист намууд бас одоо муугүй санал авснаар парламентын 56%ийг бол бусад намууд хамттай одоо эзэ төч байсан байгаа юм. Гэвч гитээр одоо энэ сонгуулиар заавал олонх болох ёстой байсан. Учир нь тэрээр олонх бодж үүрийн тэр боловсруулсан онцгой бүрийн эрх олгох актыг парламентара дэмжүүлэх хэрэг төлөвлөсөж байсан байгаа юм. За энэ нь ямар акт вэ гэвэл одоо Гитсарийн засгийн газарт одоо дөрو жиллийн хугацаатаагаар хууль санаачлах болон хууль батлах бүх эрхийг олгох тим маш онцгой эрх байсан. За хэрв энэ онцгой эрхийн хуулийг батлах хаваас Герман улсад нэг юмсан до парламентийн шаардлага гэж байхгүй болохоор байсан. За учир нь Парламент байгуулахын үндсэн чиг үүргэн хууль санаачлах болон хууль хуйз, боловсруулч хуулийг батлах байдаг бөгөөд одоо засгийн газар одоо тэр их мэдлийг парламентаас будаж аваад засгийн газрын хэрэгжүүлэлт хэрчхээр бол парламентийн гишүүдэд нэг юмсан до ямар ч хийх ажил бол байхгүй болно гэсэн үг За гэхдээ хэдийгээр Гитлер олонх бол чадаагүй ч гэсэн 1933 оны 3 дугаар сарын 21-ний өдөр машинэр сонгогдсон парламентын анхны их хурлын нефтийн төвийг зарвсан байдаг. За үгээ хуралдаанаар 3 сарын боловсруулсан өнөх онцгой бүрийн ирэх болгох актиг бол хэвлэгцгээр шийдэд байсан байгаа юм. Гэхдээ үүнийг дэмжүүлэхийн тулд 3 сар маш бохор арга хэрэгжэж ото коммунист намаас сонгогдсон парламентын гишүүдүүдийг айлхан сүрдүүлж зарим нэгийг нь л шоронд хорих гэх мэтэр янз бүрийн башир арга ашигласаар байдаг хурдтанд ирж одоо хурддуулаагүй байдаг ингээд ерөнхийдөө гитсаар бас нэг талснаа зайлууцчихсан болохоор өөр ганц талсан үлдэж байгаа нь бол Веймарын бүгд найрамдах улсын социал демократ намынхан байсан. Гэхдээ тэр намынхан уг хурсаар гитсарт бас ийм их мэдээс хизээч олгож босахгүй. Манай улс бол хүний эрхийн зарчмасаас ухрахгүй гэсэн байр суурьтай хүмүүс дээр бол хату байсан. Харин социал демократуудын энэ хатуу байр суурийг сонссон гитс нар хурсын ууяр гинэт дуурас А та нар хуралта иржээ. Гэхдээ та нар оройтсон. Та нарын хэрэг одоо байхгүй болсон. Германны одн мандаж байхад та нарын од харин гарч байна. Та нарын үхг х цаг чинь ирч гээд байна. Надад та нарын санах хэрэггүй ээ. Герман орон ирчихлөөтөө болно. Гэхдээ та нарын буйнаар биш хэмэн ордсон. За мэдээч гитсарыг инхүү ордлоготой зэрэгцэд тахим даяр бол нижгэнсэн алдах ташилт тул өргөдчтсэн байдгаа. Ингээд санал суралт бодох үед жижиг намууд бүгд Гитцхарыг дэмжиж 441-ын санал өгснөөс 84 үнэл Гитцхары эсрэг санал өгснө нь өнөөх шүмжлэтэйсэн социал демократууд байсан. Ингээд ерөнхийдөө парламент өөрсдийн бүх эрэх мэтгий Гитцхарт шилжүүлснээр Герман ардчлал үүнээс зэрэгцээ устдаж үгүй болсон гэж хэлч болно. Айхын сүрдүүлэлт баг зэрэг барилчлахад орцсон боловч тэр их мэдээл шивжэгдсэн үг үйл явдсан үндсэндээ бол хуйлийн дагуу болсон гэдэгтээ хинч маргахгүй гитсаар хувьсгал хийж биш харин хуйлийн дагуу бүх хэрх мэтрийг одж авсан байгаа юм одоо гитсарт парламентч тэр ерөнхийлөгч тэр хинч хориг тавьж одоо нөлөөлөх чадваргүй болсон герман гэх улс үндсний бүх баялаг одоо гудамжинд фаз үшиглөд явж байсан одоо цагаач австрын гарт одоо ганцхан хормын дотор инхүү шидчих орсон гэж хідж болно Гитсаар энэ бүх ирэх мэдзгий авчихад хожим хүмүүс түүнийг шүмжлэх үед би бүх зүйлийг хууль ёсны дагуу хийсэн гэж хэлээд хүн бүхний амийг тагладдаг байсан байгаа юм. Учир нь одоо гитсаар үнэхээр ч энэ бүхний хууль ёсны дагуу хийсэн байсан. Зэрэгдfahrer химжээгүү их мэдвттэй болсны дараагаар Германны төрийн хамгийн хүчирхэг байгууллагууд хамгийн хүчирхэг хүмүүс ээж дараасан гитсарт бууж өгч байр сууриа үг дуугүй тавьж өгчсөн байдаг. Бүр бид алсан байдлаар орчдөг муцууд хүртэл гитсарын гарт ээж дараасан орч өвсөн. Тухайлбал гитсаар өөрөө хамгийн анх Герман дээр амдирч байсан Бавар муцууг цэргийн хүчээр эзэн авч Баварын засгийн газар бол оргон зайлж одоо тус мужид нацист дигм тогтсон. Яг нь Гитлери засгийн эрхэнд гарснаас 7 хоногийн дараа гэхэд Германны баг бүх мужид нацист бодч муж бүхэнд Гитлерийн томилсон рейхийн комиссарууд хурч очисон байдаг. Гитлерийн комиссарууд бүгд нацист хүмүүс бөгөөд одоо тэр тухайн мужууд та өөрсдөө дур мэдэн нацист намын гишүүдээс хууль шүүх хэм байгуулгын нэг бол томилж ирэхэдсэн. Гитлера эрт мэдс аваад 27 хоногийн дараа гэхэд Герман эцэнт гүрнж тэр Баймарийн бүгд найрамдах улсынч тэр одоо Альхийн хэн ч чадаагүй зүйл буюу Мужуудын автономит эрхийг устгаж нацизмын дор нэгдсэн нэгдгмэл Герман улсыг байгуулж бүх Герман үндэстнийг нэг ёсонд нэгтгэж чадсан байдаг Улмаар 1933 оны 5 дугаар сарын 20-ны өдөр гитээр Герман улсад нацист намос бусд бүх намуудын үйл ажиллагааг хойшлуулж хоригложч парламентд суудл авсан бусад намын гишүүдийг ул агнад ихэссэн байгаа юм мэдээч маш олон хүмүүс баригдж хоригдсан боловч цөнгүүийн хүмүүс бол гадаад руу зугтаж дүргэж чадсан байдаг ардчилсан нам, католик нам, төв нам, мөн социал-демократ нам, коммунист намууд гээд бүгд хоригдсод одоо Готүмш татбай хас агу хас тэмдэгс өндөрсөж Герман улс хүн бүхний нүдэн дээр бол одоо нацизмчлагдж байсан гэж хэлж болно. Улмаар 2-р сарын 14-ний өдөр Гитлер хойл батлсан бүгэд өнгө хойлонда Германи ажилтны национал социалист нам бол Германи соринг анц улс төрийн нам өөр ямар нэгэн улс төрийн зохион байгуулалтын бүтцийг хадгалсан авч үлддэх хасхам хийсэн эсвэл шинээр улс төрийн нам байгуулахыг оролдсон хүний хийсэн хэрэг нь хүндрүүлсэн үүсэх шалтгаангүй байвэл 6-аас 3 жилийн хорих ялаар шийтгнээ гэж одоо хуулиндаа өөрчлөлт оруулсан байдаг. Гэхдээ одоо нацистууд хэдийгээр улс төрт цор ганцаараа хамгийн дэд ирэх мэдвттэй болсон боловч тэдэнд өөр нэгэн асуудал байсан нь хөдөлмөрчд бо요 үйлдвэрчний эвлэлүүд байсан нацист хүмүүс нац коммунистуудтай маш хэрцгий ярьсаж байсан тул үйлдвэрчний өдөрт болгоомжтой байсан ч гээд олон улсын одоо ажилчны баяр буюу 5 дугаар сарын 1-ний хөдөлмөрчдийн баярыг нацист нам дэмжин хэмэ одоо хөдөлмөрчдөд найр тавьж ирсэн Утмар 5 дугаар сарын 1-ний өдөр Баяр Ястал болдгоор бодч 100 мянган гаруй ажилчдын өмнө хийцээр уран өвс төгсөө тавьж хөдөлмөрчтөд дэмжин мэнжин гэж одоо янз бүрийн маш сайхан үгнүүдийг болов хийж одоо өвсрийн үйлдвэрчний өвсрийн дарга нартаа уулцж итгэлцгийг нь олж авсан байдаг. Ингээд тэдэнд арих дарс өгч дайрч одоо тасарч унтхноул уулахсан. За харин маргааш нь буюу 5 дугаар сарын 2-ний өдөр өндөрч нэвлэлийн бүх дарга нарыг зодож тамлаж одоо барилцлах гих мэтэр маш их хүчрхийлсэс үүдтж германы өнцөг болон бүрт байдаг үйлдвэрчлэлийн нэвлслүүдийн байруудыг цэрэг цагдаагийнхын эзлэн авч үйлдвэрчлэлийн гих байгуулцлыг бол үндсэнд нь татам буулгаж тарааснаар Ө, бүх ирэх хүмүүсийг ажил олгогч нарт өгөхөөр болсон Энэ нь нэг талаараа нацист намд анхнаас нь дэмжлэг өгч байсан бизнесийн байгууллагуудыг бодсон шийдвэр ботсон тул бизнесийнхэн бод таатай хүлээж авсан гэж хэлчих болно. Гэхдээ бизнесийнхэнд айх зүйл бас их байсан. Тухайлбал тогтвортой байдал гэх зүйл одоо нацист Германы эхний онжилдудад огт байгаагүй гэж хэлчих болно. Нин ясан гоё хавар намрын цагаар одоо саард хувцтай нацист тэмдэг зүүлсэн хүмүүс гудамжинд архитэн соктоорч хүссэн хүнээ зодж хөнөөх болсон ч одоо цагдаа нар тэдний эсрэг юу ч хийдэггүй байсан. Тэдгээр саард хувцтай хүмүүс нь бол гитсэри хамгийн анх байгуулагдсан эсээ хэмээх одоо зэвсгэлсэн байгууллагын гүшүүд байсан байгаа юм. Аа шүүгчд хүртэл одоо гимт хэрэгтнүүдэд ял өгөхөөс айдаг болсон. Учир нь энгийн шүүчнэрийн аюулгүй байдлыг их ойлголт Октосо байхгүй ботсон байгаа юм. Мөн хуйл гих ойлхос байхгүй болж зөвхөн гитсарын хуйл гэж үзсэн зүйлсийг л одоо хуйл гэж үзэж байсан. Аа үүнээс гадна өөр нэгэн чухал асуудал бол мэдээч иврейчүүдийн e асуудал сүүний араас уул ихтсэн байдгаа. Гитфара төрийн эрхэнд гарсан даруйда иврейчүүдийг e адж ихфегүү боловч ихнийдэн сарын дотор ихэд 4-5 мянган иврейчүүдийг e үндснээ үзөлтөд залуучууд бол зодж амин насыг нь хөнөөж бит e, өрөнгө дэрэмдсэн байсан. Улмаар еврейчүүдийн төрийн алба бэхтэй зургуулуудаас хөөж ажил хөдөлмөр эрхлэх эрхийг нь боосон тийм хууль бататсан. 1933 оны 4-р сарын 1-ний өдөр Герман Хүмбөр бүх нийтээр еврейчүүдний ажлуулдаг дэлгүүрүүд төр үүрчлэхгүй байх тийм өрэлх гэрхсэн байдаг. За үүнэс гадна үйлдвэрчний ивлсийг тараасанд баярлаад байсан бизнес их өртөв, байд тас нэгэд эвгүүтж ихсэд байгааг бол анзаарч ихэссэн байгаа юм. Учир нь нацистууд нь национал сошилизм гэх үгнийхээ сошилизмыг илүү урдаа барьж ажил олгогчдыг дарамтач бизнесүүдийг нь дэмдэмдэх гэж оролдож шигэлсэн байдаг. Аа бас нэр хүндтэй нацистууд өөрсдөө өндөр цалинтай захирал эсвэл одоо өндөр цалинтай менежер болохыг баян бизнесмэнуудаас шаардах гэх мэтэр бизнесүүд рүү бол улан сан дэрж гэрчлсэн. Энэ нь бизнес ихнийг өнөөдрийнх хүртэл явж ирсэн замаараа эргэж нэг харж өөрсдийн авто оноогаа дахиж нэг цехнэж үсэхэд бол аргагүй их хүнд хүргсэн байдгаа. За ерөнхийдөө Gitfors аасах эргүүлэгч түдэд Германыг атхандаа оруулж авсан ч гэвэл бас шитэк үст хэд хэдэн асуудлууд толгорч гарч ирсэн. Нэгдүгээр нь бол дахиж ямарч хувьсгал гаргахгүй байх ёстой байсан. Хоёрдугаар нь гэвэл өмнөх дугаарууд дээр ярьж байсан Gitfors-ын өөрийнх нь байгуулсан AES-ий буюу Гимпт хэрэгтнүүдээс бүрдсэн нацистийн зэвсэгт хүчин болон Герман айм хоорондын одоо Эдрертэ харилцаагуд шийдвэрлэх хэрэг ас тулхурсан. 3 дугаарт гивэл одоо улс орноо эдийн засгийн хямралаас гаргаж ажилгүй байгаа тэр 6 сая гаруй хүнийг ажил олгохтой болгох байсан. 4 дугаарт Герман зэвсэг физиг дахин сэргээх асуудал, 5 дугаарт Гинденбүриг Наспорсны дараагаар ерөнхий төвчөр хэнийг томилцох бэ гэх асуудлууд байсан. Юуны Германы зэвсэгт хүчин тухайн үед зэвсэггүй байх ёстой Версалийн гэрээд дагуу аль бон хаакч тун сөөтө байсан байгаа юм мөн цэргийнхнийг Прус гардахта генералууд өдөртөж байсан гэж хэлж болно гэтэл нацистийн зэрэгчсэн байгуул болох ЭС-ийнхэн одоо 2 сая орчим гişүйдтэй буюу байнгын армасаа 20 дахин олон хүнтэй байсан. Иймээс ЭС-ийн толгойлогч Рэм гэх нөхөр үзэгтээ зүүн жигүрийнхэн буюу коммунистуудыг бид дарс авч чадсан. Одоо баруун тал буюу Ажурдрийн эцэд санхүүгийн бүлэглэслүүдийн техник бид хүчээр дарс авья гэх саныг улда дараа гэвч царт төвшүүлэх болсон. Гэвч одоо Гитлер үзэгтэ коммунистуудыг дарс авсан нь ард түмний дэмжлэгийг авах нэг хэлбэр байсан болохос түүний саад санаанууд октоосо тийм байгаагүй хэди теэм байса ч нэг дайсна дардж авсны дараагаар шууд өргөжтүүлсэд барууны үйлчлүүлтнүүд боို့ юу бизнес ихнтэ модцхох нь 3 дахь удаагийн шинхэн засаг засật маш сэрүг үр дагуур авчрах болно. Улс орны эдийн засаг сүрэх аюул нүүрснэ гэж юмэгэд ятад хэсэг хугацаанд бизнес ихнтэ хил хамаа утсаад явахыг бол эсвэл үдсэж байсан байгаа юм. Энэ чухал хара гитсаар арт түмэндэ хандаж Хоцмын түүх биднийг аль хэдийн олон эдийн засагчдыг ажилласан хадсан эсвэл одоо тэднийг хэр олноор нь барьж хороосноор нь бус харин хэр олон хүмүүсийг ажилттаа орлоготой болгох чадсан эсгээр нь биднийг шүүж дүгнэнэ эдийн засгийн асуудлууд бол нацист намын асуудал биш харин засгийн газрын шийдэх асуудлууд гэж хэлсэн байдаг за энэ сүлийн бүлбэрнэг ёсондо утгын тайлбарлах юм бол нацист төвсгөл бол улс төрийн процесс болохоос эдийн засгийн процесс Бишээ гих санааг бол шууд хэрэгжүүлсэн байгаа юм аа. Өөрөөр хэлбэл Эсэ гэх байгууллагын үндсэн ажил нь л одоо улс төрийн ажил биш харин улс төрд нацистуудыг хүчтэй болгож нацистуудыг улс төрийн дээд өндөрлөкт гаргахад тэдэнд тусалч гүүрэн болох ёстой юм аа. Тийм ажила гэж одоо ажил үргээг нь бол маш ойлгомжтой нэг эсэндөө тайлбарлаж өгсөн байгаа юм. Гэхдээ одоо үүнээснө болоод нацистийн зэрэгчсэн байгууллага эсэйн тэргүүн Рем болон Гитлер хоёрын дунд үйл ойлголцол бий бодчих гисэн. Рем болохоор эсэ гэх өнг зэрэгчсэн байгууллагыг Германны Альпиусны зэвсэгт хүчин болгож хөвшин генералуудыг устгах бодлого баримтлах байсан. Харин Гитлерийн хувьд тэрээр цэргийн генералууд байгаагүй бол мэдээ ч их мэдээд төс тем амар хурж чадахгүй байсан мөн гуравдугаар үеийн чанажтын оршин тогтнол ямар нэгэн байдлаар хучны генералуудтай шууд хамааралтай байж таарна гэж бат итгэлтэй байсан байгаа юм мөн тэрээр эсээг гудамжны двт өөмийн самун дэгдэхээс биш аль биесны хитэн 100 жилийн түүхт германы зэвсэгт хүчнтэй энэ тэнцэж чадахгүй гэж бодож байсан байгаа юм аа А энэ асуудлаас болоод 1933 оны зунаас 1944 оны 6 дугаар сарын 30-ны өдрийг үртэл ук 2 өдрийн хооронд бас үхэх хэ үзэхээ үзэхээс буцахгүй аимшигтай том том маргаануудад игдэж ирсэн. Яг нь Гитлер канцлер болохын өмнө цэргийнхэнтэй уулсаж Германыг дахин зэвсэглэнэ тэнгисэн флот байгуулна гэх амлалтуудыг генералууд төгсөн байдаг. А имч учраас түүнийг канцлер болоход цэргийнхөө ихт эсэргүүцээг хуримт дэмжиж өгсөн түүхтэй юм а. Усмор одоо ЕС-ийн тэрүүн Ремптэй хийж буй Маргана Гитлер шийдвэрсхийн тулд түүний өөрийн засгийн газартаа урьж ажилуулсах болсон. За уг урьлахтай хамт зэгтвэв хэсгэлсэн байдаг. За энэ зэгтвэтийн юу гэж бичсэн бэ гэвэл улс үндэстэнд гадаад ёртынцос аюул уучихгүй байхыг айрын батсан даах ёстой. Харин ЕС-ийн зөригөл национал социсттой хувьсхыг ялцтан түргэх нацист төрийг амар төвшин байлгах явдал гэж тодорхойлсон эрхэм дотн нөхөр Эрнст Дрем таны Германы арт түмэнд үйлсүүлсэн үнэдч баршгүй хөвнөмөр чинь баяр хөргөж өөр шигч хүмүүсийг хамтран зүтгэгч Ант Найцаа гэж нэрлэх болсон минь их ховц ая юм шүү гэж нисэд одоо аргацсан ая тав тав зассан өнг аяста цагт бичиж уг цагт бүх сонин хөвлөлүүд төр хөвлүүлсэн тул ремэнж тэр эсэгийн 2 цайгаруу гişүүдийнч төр сэтгэл санаа эрс наашта бод учхигэлсэн өөрөөр хэлбэл одоо ремин зүгээс шууд чиг хэжсэн аюул заналхийтгийг бол тэр дор нь намдааж чадсан байдаг. За гитар ерөнхийдөө дотоодын улс төрөө коммунистууд бусад намууд гих одоо дотоодын дайцнууда бүрэн цэгсэлч шийдснээхэн дараа цаг автлаху гадаад бодсохын хаа асуудалт орж ирсэн байдаг. 1933 оны хавар гээд Германны гадаад байдлыг маш тааруу буюу гадад ертөнцийн цөөс баг бүрэн тусгаарлагдаж цэрэг армийн хүвд ямарч тэнхээгүй болоод байсан цаг үүнээс гадна еврейчууды хэрхэн ялгуурсаж байгааг дэлхийн нүдэрэ хараад ихэхийн сочирдож байсан ба га юм мэдээч үүнээс нь болоод хуршулсууд болох Франц Польш улсууд Германтай ихт дайсаг нвсэж ирсэн бүр 1933 оны 3 дугаар сард Дайнцэгт болсон хурлаар Польш болон Францын удирдлагууд Германд санууллах дайныг бол хамтрын ихсэлэх талар ярьцсан байдаг Өнөөс хадны айлсхам фашист дэглэмтэй Италийн Муссолиниг хүртэл одоо Гитлеригийн тимч тааламжтай хүлээж аваагүй учرно Гитлер төрийн эрхэнд гарч ирснээр Пангерман үзэлд илэрдүүлж Амстердамд шигдсэн бодлого баримттай чиглэлсэн Муссолинид таалагдаагүй ихэндээ Учир нь тухайн үед Амстердамд Италийн нөлөө маш их болоод ирсэн тул иредүүд одоо энхүү Германни Пангерманизм үздэс болж германтай германий эсэрэг татчудаа дайн хийх үедээ гэдгээрс ули тухайн үед болгоомжтой байсан байгаа юм Ингэхээр нэг ёсондо гитфорыг анхаа төрийн дэд ирэх мөдөвт гарч ирэхэд Герман улсад олон улсын тавцсанд ямар ч найз нөхөд байгаагүйгээс гадна сайтер зевсгэлсэн бусад улстай харьцуулахад германчууд үнэн дэхээ одоо гар хоосон гар мухар байсан байгаа юм. Иймээс тэрэр эрджит pop шоу хийхээр шийдэж инх таймин гих үгийг ашиглаж ижилсэн байдгаа. Гитлер <гэйт> олонсорндоо болон олон ол улсын тавцан дуудаараа инх 51-ыг сахин хамгаалж дэмжнээ гэж мэдгдсэн нь ол. олон ол улсын гайхширлыг төрүүлсэн үйл явдал болсон. Гэвч те гитлер инх 51-ыг 50 хуйд нэг чухал зүйл дурдсан нь герман зэвсэгтний хойд бусад улсуудтай ёртгэх болох ёстой. Энэ нь нэг герман бол Герман зэвсэгтэн эсвэл бусад улсуудад зэвсэглээ Германы төвшинд хүртэл буурууцах ёстой гэх агуулгатай байсан бөгөөд одоо хэрв ууныг зөвшөөрөхгүй бол Герман улс үндс төрийн фиг буюу туха ууйн нэгдсэн үндэсний нэг байгууллагаас гарна гэж мэдгдсэн. Инх тайныг сахин хамгаалахын тулд бид ч гэсэн зэвсэгтэй байх хэрэгтэй. Зэвсэгтэл болох инх тайны гол үндэс гэдгийг мэдээж хүн бүр бас мэдэж байгаа. Нэг яссندہ гитлар инх тайнаар халцховчтой зэвсэгхийг зорьсон гэж үзэж болно. Харин дэлхийн бусад улс орнуудын зүгээс энэ хүү Германы инх тайванч байна гэх байр суурийг одоо хэтэрхий магтж дөвүүлгэж байгаад тэр хоорондуура звсэглэхийн эрсдлийг бол тооцоолгүй өнгөрүүлсэн байдаг. Учир нь нацист дарангууллыг дэлхийн нийтэд сүрдүүлэх хин гэж бодож байтал одоо төсөөлөөхгүй зүйл ярсан нь маш их баяр туссан байгаа юм. Гур Америк нэгдсэн улс болон их Британий хөвлсүүд Гитлерийн звсэглэхийн хувьд Тэгш хэрэг шаардсаныг зөв зөвлөж гэж бодож байсан. Гэвйтэ ч нэг их удахгүй Гитлерийн өнөөх анхааруулх нь холсон зүйл биш болох нь ойлгомжтой бол шигэлсэн. Учир нь Уг мэддэгдлийн дараа Девхийн өндөр хөвчөлтэй улс орнууд Германны хэмжээнд зэвсэгсэл бууруулахад 8 жилийн шаардлага тавьж хариу үйл хэлсэн байдаг. Үүнийх нь хариуд Гитлер тэгш хэрэг шаардаж Германыг зэвсэгсэл хураах гэрээ болон үндсстний фигс альбис ор гаргах хэсэг татар бүх нийтийн санал асуулга явуулах нь гэж зарлсан. Ингээд санал асуулхыг үрдөнд Герман улс үндэстнүүдийн Фигэс гархан зөвөө зэвсэглэх үед ихтгэж байх ёстой хэмээ хүн амынх нь 95 хувийн санал төгснөр. Герман улс уг асуудал дээр нэгдмэл байр суурьтай байгаага гол улсын төвшин дурс харууд чадсан байдгаа. За үүний дараа 1934 оны 1 дүгээр сард буюу Гитлери засгийн эрхэнд гарснаас 1 жилийн дараа шаху Польш улстай 17 дөрөвш харилцсан үлс төвлөх гэрээ байгуулагдсан. Энэхүү гэрээг Франц улс маш их эсэргүйтсэж байсан боловч Польш удоо гарын үсэг зурсан. Англиснэр Франц улс нарийнс квалификатад байсан Польшудаас баг багаар хүндэр хихлээ тавьгдсан гэж үздэг. Польш Франц хоёр улсын нөхрөсг байдлыг устгах нь үндсэндээ бол Гитлерийн гадаад бодлоохийн гол асуудлуудын нэг байсан байгаа юм. Иймээс түүний гадаад бодлого амжилттай хэрэгжиж байсан гэж ойлгож болно. Улмаар 1934 оны 1-р сарын 30-ны өдөр Гитлер Ард түмэндээ хандж үг хэлсэн бөгөөд уг үгээр дамжуулан өөрийн алдах дамжлалтууд болох Германыг үндэсний фигэс гаргасан их гөрнүүдтэй эн тэнцүү байдлаар германтай харьцах байх шаардлага тавьсан гих мэтээр өөрийнхөө эрс шийдэмгийн ажлуудыг танилцуулсан бөгөөд угаса дэлхийн 1-р дайны дараа сүфт хэмбер нүхчихсэн байсан Германы ард түмэнд Эдгэр үйл явдлууд энэ мэдээнүүдэн дахин сэргилтийн гэмээр тим таата мдэ болж хүн бүхний зэрэгц зүрх сэтгэлийг болголуулж байсан байгаа юм а. За тэгэхээр түрүү ярсэн Германий зэрэгчсэн АСЭ гих байгууллага цэргийнхэнтэ улам бүр зөрчилтөж энэ зөрчил дүн бүр бизнес ихнэрүү хүртэл хавцсанаар улс орн даяар имэх замраагүй байдлыг газар аваад байсан гэж хэдий гээд АСЭ-ийн тэрүүн Ремиг засгийн газартаа урд ажлуулсан боловч А ре морийн байгуулхыг Германний армиг орсох ёстой гэх хоbirшгүй бат үзэл баримтлалтад болж гитцаар тэр хоёрын марга аймаг шигта хэмжээнд хурссэн. Мөн эсэ хитрхи олон буюу 2 цаг гаруйн хүнтэй байсан тул эсэ инхэн дахиж төрийн эргэлт хийж гитцарыг зайлуулж магтгүй хэмээ булхамчилч байсан байгаа юм. Энэ чухалараа гитцаар 1934 оны 6 дугаар сарын 30-ны үеийн дөрөв дэх Рэмиг зочид буудалт эсэийн бусад тэргүүнүүдийн хамтар архтан согтураад тасарч гисэн байхад нь гинэтэ баривчдсан байдаг түүний хамтран зүтгэгчдээг бол газар дээр нь буудан хорогоод харин рэмиг шорон давэчж хорч гитсараа цэнэгтээ гар буулт тегээд ами хорлоо гэж хэлсэн байдаг гэхдээ рэм эсргүцж гитсар намайг өөрөө хороо гэж хэлсэн тул одоо гитсарын оронд цэргийн хоёр офицер орж ирээд түүнийг цаасаар авсан таагаар тэмдэглэж үлдээсэн байдаг. Yuren tur udsyig nigen te ooriin gardoor uruulsan tul Gitara dan gim terektnu dijital khulsnutedees purtsan ESG-k baiuulag tsaashad ogt kheregguu bolson giiztsen. Gikte khojim arkhiviin materialuudig dilgeed ulsgchid Raym Gitaraas ogt urvaaguu Ямар ч урбах санаагүй байтал өөрийнх нь альпан тушаас хамгийн том өндөртөгт гаргаж өгсөн Рэмэс 20 гитлэр өөрөө урвсан болох нь тодорхой болсон байдаг. Улмаар Рэмийн дараа тус байгуулгын 150 гаруй өдөртөгчдгийг баримтч эсэсийн офицеруудаар цаацтуулсан. Энэхүү 6-р сарын 30-ны хэдтээ зөвхөн ЭСЭ бус өөрийнх нь эсрэг згсэж байсан цэргийн генералуудын асар зарим нэгийг хөnöж өмнө нь канцлер гэж байсан хоёрч хүнийг одоо амнасыг хөнөөгөөгөө боловч иргэн тойрны одоо туслахуудыг нь устгаж үдтсэн эсгүүд нь 20 цагэр лөө явдч сануулга өгсөн байдаг Энэ бүх атласуудаа да гитсаар зөвхөн төрийн эсрэг ховдтан гих ганц зүгээр ямарч ноцох баримтгүйгээр үйлцснээр өөртөө гай болч болсошгүй хамгийн сүйтчин хэсэг бүтик хүмүүсийг нэг дор устгасан явдал болцсон байгаамаа. За ингээд 1934 оны 6 дугаар сарын 30-ны өдөр Гитлерийн явуулсан уг хуйлд бас ямар ч шүүх хурцгүй азсхуутыг цэрэгинхэн үндстэндээ охд эсэргүүцээгү бүр тусэргүүцэх нь битгий юуч дуغраагү учир нь мэдээчэн цэрэгүүд эсээн эсрэг байсан тул тэдний хөнөөхнө цэргийнхэн даашигтаа гар туссан Грифч цэрэгинхний дуу го байсан үйлдэлийн хочми үрдүнг харах юм бол цэрэгинхэн ирээдүүд энэ мэт ямар ч одоо хойлбус алдаа болсон. Бүр өөрсдийнх нь хүртэл одоо нэг нэгэр нь хөнөөж ихэлсэн ч тэр цэрэгинхэн бол бүлэглэжэл гсэн мэт дуу го байх юм байна гэх ойлголтыг тэр бат итгэс үнэмшлиг бол гитсаар төгссөн байдаг. Улмаар 1943 оны 7 дугаар сарын 13-ны өдөр гитсаар Рейхстагийн ордон дотор хитсэн үгэндээ Тэрвээ намайг яагаад энгийн шүүхээр асуудлыг шийдүүлсэнгүй вэ гэж асуух юм уу бурутха хавас би энэ цаг үед герман улсын хувьцааг хариуцаж байгаа хүний хувьд би өөрөө дэд шүүхч нь болсон юм а гэж хариулсна хэмэ хийсэн байдаг үгээр барахгүй өргөсчлүүлсэт төр засаг руугаа гар датаасан хэнийгч болов амиг нь авна гэдгийг хоошод бүгд мэдтгвэ хэмэ зарлсан за үүний дараа буюу ЭСЭ-ийн нуран үндсний дараагаар ЭСЭ-г дарахад онц гавья байгуулагдсан SS хемех хувийн хамгаалттай байгууллахад гинц сар тусгай статус олгохоор болсон. Мөн SS-ийн тэргуүнээр зөвхөн гиттераас тушаал авах үүрэгтэй гимлер гих нөхөр бол томилцгдсан байгаа. Ингээд гимлерийн өдөрлтлөгд орох SS байгууллага хуучны SS-ийн хамаагүй илүү хүчрэгэ хамаагүй илүү сахилах баттай болж, Германийн түүхэнд хизээч хурч байгаагүй тэм үндэрлэгт бол хурч чадсан. Бүр Германи аймгийн хүртф SS-ийн хүлц сөхөрч байсан гэхээр хожим ямар том байгуул болсон нь ойлгомжтой харагдаж байна. За мөн уг явдсод бас нэг их гол зүйл нь тухааны 8-р сарын 2-ны өдөр ерөнхийлэгч Генденбүргэ Харвагийн зам ясараа таатар түгссэн тэм ноцтой үйл явдал болсон. Генденбүрг насбарснары гитларыг ганц сүрэн зогсох боломжтой байсан сүүсчийн одоо улс төрийн хүчин өгөө болж улмаар Германн ард түмэн болоод одоо тус улсын зэвсэг төвчин бүхэлдээ арийн үндэсний түүхэнд твэжээч байгаагүй тийм хүчрхэг бөгөөд асар харгис дарангуулгын гарт бүхэлдээ бүрэн орсон үйл явдал болсон байдгаа За инхүү нацистууд тэр дунда Гитлер хамгийн дэд ирэх мэдрэт хурч ямар ч сөрөг хүчингүй жинхэнэ утгаараа дураараа дөргиж дур царгоороо авирсаж ирсэн. Тухайлбаас нэн тэргүүн дэх христийн шашинтай тэмцэл жигэлсэн байгаа юм. Өмнө нь Гитлер сонгуульд өрсөлдөж байхдаа Христ шүтлэгтэй хүмүүсийн саналыг авах үднэс Христийн шашин бол Германы арт түмний сэтгэл зүрхийг хадгавдаг чухал элемент гэж хүртэв хэд ч байсан удаатай. Эвч 1934 оны 10 дугаар сарын 25-ны өдөр Германны засгийн газар католик шашныг онцгой готан дромжтсан хуулийг баталсан. Эхлээд нацистууд католик залуучуудын Vg гэх байгууллагыг татан буулгаж, ардаасан ёс бус үйлдэлт гэргсэн хуульbus 8 хийсэн гих мэтэр одоо эвдв шавдаг хэрэг тохож байгаад олон мянган зам ховвроотик бол баривчч тим шашны эсрэг дайн өдөөж эхэлсэн. Гэвч үнэн хэрэгтээ бол гитаарыг одоо төрийн дэд ирхэнд гарахыг Кристин Сүм хийдвэл бүр анхнаасаа дэмжиж байсан ч гитаар тэр дэмжилхийг үл тоож одоо ирхмидэлт хурссэн үед эргээд тэдний араас сутга зоож байгаа нь тун онцгүй үйл явдал ботсон байгаамаа. Улмаар одоо 1935 оны сүлтчээр 700 гаруй пастрийг барьвчилж Германны дүүхэнд хамгийн агуу зам барьвчилсан хэрэг хийсэн. Учир нь тухайн үед Германны протестант шашинтнуудын тэргүүн Хамптамтан одоо Нимэсер гэх хүн байсан. Гитлер түүнийг өөрийн захиргаанд дажтуулахыг тушаасан ч өнөөхнө зөвшөөрөөгүй. Ингээд Эцстенна 1937 оны 7-р сарын 1-ний өдөр Нимэсерийг одоо баривч аж шорнд хорсон байдаг. Улмаар шүүх хэрэг болсон ч түүнийг ямар ч гэм буруугүй гэж үзээд цагаатгын шорнгоос судталсан. Гэхдээ хамгийн харамсалтай нь өнөөхөө хуйс үүсч иддэггүй зөвхөн гитсарын тушаалыг дагадаг эсэссийн түүнийг дөнгөж сулслагдаад шүүх хурлын барьнаас гарв уу юу гадааны баримтчад шууд хорьсон байдаг ингээд германы протестант шашинтны тэргүүн долоон житийн тур шоронд хоригддож байгаад эцэст нь дайн дуусахын өмнөх холбоотны цэргийн хүч түүнийг хоригддож байсан хориг ангийг эзлэх үеэр тэрээр бас сулслагдсан байдгаа Харин одоо түүнийг барьэрчлсэн хойгоор нацистуудын хэрэгсэл улам бүр нэмэгдсэн тул одоо шашны олон зуун санууртнууд Гитлерт бууж өгч Гитсарыг шашны тэргуун гэж хүлэн зөвшөөрч байгаага ивэрхийлсэн байдаг. Улмаар 1938 он гэхэд герман дахь христийн шашны бүх урсгалын лам нар Гитлерт үнэнч байх тангараг үргэж түүний үгийг үг дуугүй дагаж хөмбэрчдэг болсон. Ингээд Гитсер нэг юмсондо Германы шашин төрийг хослон баригч болж хувирч байгаа юм а. За энэ хуу шашны эсрэг дайн зарласнаас гадна Гитлер төрийн эрэх барьсан цагаас эхлээд шууд уралхийн нацизм чууд чиглэсэн байдаг. Бүр Гитлерийг канцлер болтгох жил буюу 1933 оны 5 дугаар сарын 10-ны өдөр Берлиний их сургуулийн гада олон мянган оюутнууд одоо галт бомбар барин зөксөж 20 мянган гаруй ном зөхиолдуудыг шатаасан бүгэд энэ үйл явдсан Германы хит хэдэн хотуудад зэрэг өрнөсөн байдаг. Оюутнуудын тэр гавтын шатаач болсон номнууд нь мэдээж тхэхийн шивдэг сонгодог зохиолчтын романууд байсан. Бүр олонний танилт хүн бүрийн мэддэг маш олон зохиолчтын номнууд байсан байгаа юм. Харин энхүү ном шатаах үйлдэл тайлбарлахдаа Герман арт түмний ирээдүг харуулж, Герман сэтгэлгээний үндэс, Герман гэр бүл, Германи арт түмний хөдөлгөгч хүчнд хор хөнөөл учруулж байгаа Бүх хорч зохиолуудыг шатаах ёстой гэмээр хэсэд Герман солиофийн яамнаас уншихыг хориглосон зохиоччдын жагсаалтуудыг гаргаж тэдгээр зохиоччдын бүх номнуудыг шатааж ижилсэн байдаг. Ер нь Гитлерийн он жилүүдэд бүх нийтийн ном устгахын ажил бол маш их хэр явгдсан талар та бүхний зарим нь бас мэдэх байхаа. За ингээд зөвхөн номын зохиолуудаас гадна хөгжим, дүрстэх урлаг, театр, хөвсөс радио, кино урлаг гэх Yuren bukh salburt natsistud oorsnii khianftiig togtooj ivrechudiig tukhan salbruudaasa khooj ulmor osnii ted khürgek buteelsburiig natsistud shuun khifitsj baagad alfigin gargakh alfigin khorigsokhiig shidtg botson zövkhin ekhoron <imitation> chüzel ünsnii sotsialisim natsism ivre bolon stabuudyig ütsen yadsan aguulagtai buteelsüudii osnii ted khürgek botson baga yum Түнчсэн гитцаар өөрөө уран зураач болохыг мөрөөддөг байсан болоод ч тэрв Германы өнцөг булан бүрээс 6000 гаруй зургуудыг сонгон авч Мюнхен хотод Германны урд тахын ордон хэмээх барилга барьж тэндэд тэдгээр зургуудаа гаргасан байдаг. Үүнээс гадна мөн хэдэн зуун уран зургуудыг шатаах юм уу? Цэргүүдийн хөлөөр бас төвсүүлэн устгасан. За түнчсэн мэдээч улс орны хамгийн чухал салбаруудын нэг болох хөвсөл мэдээллийн салбар Ухаан үйд мэдэн мэдээлхий хүмүүс нийтлэхээр боيو ер нь дийлэнхээрэ шаху сонин хөвсөөс авдаг байсан байгаа юм Харин нацистуудын хэвдэл мэдээс их бүрэн хяндаг ботсноор Герман даяар байрлалтын бүхэн солонгод өглөө бүр сэтгүүлчтэн сугсраад ямар сэдвүүг гаргахаа, ямар сэдвүүдийг гаргахгүй байх гэд бүх цааврыг Германы гігарил үжил суртлын яамны тусхан мэрэгжилтнүүдээс авдаг байсан. Тэрвээ зөвшөөрөөгүй мэдээлсэл суул тухайн сэтгүүлчч шорндор ороо цогсохгүй хэвлэлийн гасрег нь бүхэлтэн хаадаг байсан. Ер нь гитлорыг анхаа төрийн эрхэнд гарах үед Герман даяар 3607 сонин хевсэл үйл ажиллагаа явуулдаг байсан бол 1938 он гэхэд 2671 болтло бурсан байдаг. Мөн хевсэл мэдээллийн салбарт Airfreak гэх нэртэй сонин Гермаندا тэргуурч хамгийн баян хевсэл болж хувирсан. Учир нь уг хевсэл эзэн дэлхийн 1-р дайны үед гитлерийн дараг байсан Макс Аман гэх хүн байсан бөгөөд тэрээр Германы хевсэлийн танхимын ерөнхийлөгч болж онцгой өрх хөтч байсан байгаа юм. Тохц посттерээр өөрийн хаахи хүссэн ямар ч хэвшлийг шууд хааж эсвэл дампууруулах эрх мэдвтэ байсан бөгөөд дампуурч хаалхаа өрсөн хэвшлийн газрыг тэрээр үнгүй шахуу өөртөө хутгацдаг боيو эрх мэдсээ талаасхан явсаар Германны хамгийн драхын эргэтэ баян хэвшлийн захирл бос чадсан байдаг мөн зөвхөн сонингоос гадна радиог нацистууд ялангуяа гигэрэл үзэл суртал фи юмны зүгэс олон нийтийг ухулах хамгийн чухал хэрэгсэл гэж үзсэн тул Гэбельс шууд өөрийн картаа оруулж гадаад ин бүх радио сүлгүүдийг герман даяар хааж нацист намын хамгийн гол ухулах хэрэгсэл болкон ашиглаж ирэвсэн Хорин киноны салбарын ховд кино компаниуд хувийн эзэмшил байсан боловч хин ямар кино хийх ямар кино олон нийтийн өмнө гарахыг мөн Гебельсийн удирддаг гігарил үзэл суртлын ям хяндаг болсон. Гэвч тежээ радио нефтруулег кино урлаг гээд бүгд албадсны шинчтэ үзэл суртлын зэвсэг болон ашиглагдаж одоо уран бүтээлчдийн чөлөөт сэтгэхүй үгүй болсон тул арт төмөн кино үзэх радио сонсох сонирхолгүй болчих гисэн. Мэдээ чэрэг үзэж сонсохны аргагүй уйлтхартай сүүлс явдаг болсон байж таарна. Гэхдээ энэ байдлыг ажигласан Гэбэлс яамныхан хамтар сайтар судлаж хагаад Холливуудын тааруухан хийгдсэн кинонуудаас сонгож Герман кино театруудаар арт иргэдтэй үзүүлдэг болсон байгаа юм. Ер нь тэгээд хевлс мэдээсийн салбар үндсэндээ бараг тэр чигт ходлох хормыг мэдээ түгээж тэр нь Герман арт түмнийг тэр хэмжээгээр өннөөс холдуулчих гисэн. Тухайн үед Германд амьдрч ажиллаж байсан бусад улсын хүмүүс гагцлуу тухайн үед нацистууд хичнээн их хэмжээгээр хотос мөдөөс застдаг байсны хамгийн том гэрчүүд байсан. Бүгд Германы Институд хамгийн дээд боловсролтой хэсгийн төлөөсөс гүртэл санаанд багтамгүй хотос зүйлсийг бол үнэн мэт ярьсагдаг байсан. Учир нь мэдээч тэдний нүд чихээг баглаад Иргэн тойрны худал суурмгийг давж үндийх одоо бүх боломжиг нь хаачихсан байсан учраас нацистуудын хийж нацистуудын засаж байсан тэр бүх мэдээгээр л одоо хорвоо ертөнциг харж байсан гэсүгэ Тэгэхээр ерөн урлаг соёлыг энэ мөтер Гитлерийн нацизмжууд жигчсэн тэр тэх 1933 онд Рейхстагийн ордонд гарсан гафиг дафиндуудч Гитлер коммунистууд төрийн эргэлт хийх гэж байна гэж орилсаар ерөнхийлөгч Гинденбүргийн толгойг эргүүлж арт төмн төр улсыг хамгаалах акт батлуулсан нь Гитлярыг өнөөдрийн энэ өндөрлөлт хүргэх хамгийн гол төлхүүн нь болсон гэдгийг та бүхэн өнөөдрийн контентноос мэддэж авлаа. Харин Рейхстагийн ховд 1933 онд эхлээд ер нь улсын чухал асуудлуудаар хэсэгчлүүлийг хийхэд зогсоож 1934 оны 8 дугаар сард ерөнхөдөг Шгенденбургийг насбарсны дараагаар тэдний хуралдах нь улам бүр цөөрсөөр 1938 оны 2 дугаар сараас ихэд Рейхстаг бүр хуралдахч болсон байдаг сонголт гэж үнэнсэн догт байхгүй ботсон гэж ойлгож болно. Юуны тухайн цаг үед гитсаар дэлхийд дээр зөвхөн стафны араас урхууц хүчрхэг дарангуулгч болтж чадсан байдаг. Гитсаар өөрийн эзэмшдэг хүч чадсаараа өөртнөө саад ботсон бүхний хормын дотор устгаж, хувийн иргчлэлэг үгүй хийж, бүх салбарыг одоо хатуу гараар захирч, ажэлгуудфыг арилахж, ажилт төр болон худалдааг бүрэн хүчин чадсаараа нь явуулж ихилсэн гэж хідч болно. Мэдээж хэрэг энэ зарим ололт амжилтууд нь Герман улсын хувьд одоо Германы ард түмний өнцгөөс бодод үзвэл 3 жилийн дотор хэд маш том амжилт гаргасан байгаа юм. Энэ бүхнийг амжилттай хийж чадсан Гитферт одоо ганц ажэл үлдсэн нь өөрийнхөө бүхийн хамдэрсийн туршид хүсэж мөрөөдөж ирсэн дайн хийх буюу хүчирхэг аримт байх тусдыг байртан дагуулалтаараа эзлэж дэфхи ертөнциг одоо нөмөрөх гэсэн одоо тийм зорь зөг үлдсэн. За ингээд ерөнхийдөө дараачнын дугаараас ихэд гитлер гих энэ ер бусын хүний хэрхэн өөрийн амьдралынх нь зорилго буюу байлтан дагуулцтыг эхлүүлсэн тасар ярьж ихсэх болно. 3 дагаараа рейхийн тасар хамгийн деталтай хамгийн үнэн түүх намтрыг зөвхөн манас уугаас өөр хаанаас ч та их хэсгээрээ хүсэе авах боломжгүй гэдгийг бас бардм хэлмээр байна. Ингээд дараагийн дугаараар уулзсац түр баяртай. Аа мөн хэрвээ та бүхэн Instagram-аа шигтдэг бол манай Instagram-ийн аккаунтыг бас follow хийж дэмжиж өгөөрэй гэж та бүхнээс бас хүсэж байна. Тэгээд Instagram-ийн аккаунт маань яг энэ support pictures гэсэн нэрээрээ байгаа. Аа мөн link-ийг би дооро description хэсэгт дэр оруулав. За ингээд түр баярлалаа.